За Сүхбаатар аймгийн 90 иргэний хэргийн давтаалт шатны шүүхийн 90 иргэний шүүх хуралдааныг нээж байна. Өнөөдрийн шүүх хуралдаанаар Сүхбаатар аймгийн Цусан дундын анхан шатны шүүхийн 25 оны 3 дугаар сарын 18-ны өдрийн 90 дугаартай шийдвэртээ нэхэмжлэгч Алтан уягийн түрээсийг нэрээний өргөт 19 сая 990 мянган төгрөг, үнэлгээний төлбөрт 350 мянган, нийтдээ 20 сая 340 мянган төгрөг гаргуулах тухай нэхэмжлэлтэй хариуцагч Эрдэнэ улсад холбогдох 90 иргэнийг хяналтсан. За нарийн бичиг эрт танилцуулаа өстөн сууж болно. Холбоотой санал хүсэлт оролцогч нарт байна уу? Саналгүй. Та чи хэн нөлөө? Нэхэмжлэгч Алтан уяг юм тий. Хариуцагчийн өмгөөлөгч институт. За өнөөдрийн шүүх хуралдааныг Сүхбаатар аймгийн 90 иргэний хэргийн давтаалт шатны шүүхийн шүүгч оюун тунгалаг миний үе даргалж бүрэлдэхүүнд Хэнтээ аймгийн 90 иргэний хэргийн давтаалт шатны шүүхийн ерөнхий шүүгч Ган Зориг шүүгч Баатар Сүхнаар оролцож байна. Шүүх хуралдааны нарийн бичгийн дараагаар Жамин Дөрч оролцож байна. За шүүх бүрэлдэхүүн шүүх хуралдааны нарийн бичгийн дараагийг хуулиас үндэслээд татгалзах хэрэгтэй. Татгалзал байна уу? Нэхэмжлэгчд Баггүй. Хариуцагчийн өмгөөлөгчд. За шүүх хуралдааны дэг эрх үүргийг тайлбарлаж өгье. Шүүх хуралдаанд оролцогч нар шүүхийг хүндэтгэх үүрэгтэй, дэг хуралдаан даргалах шийдвэрт захирагдах, дэг сахиулагчийн таньсан шаардлагыг биелүүлэх үүрэгтэй байгаа. Шүүхэд хандаж үг хэлэх мэдүүлэхтэй судлаасаа болно. Тохиол зангаа хэрэглэж болохгүй. За гар утсаа унтраах эсвэл дууг тохиргоон дээр нь тавиараа хуралдааны явцад бол шаад учруулахыг бол хориглож байна. Шүүх хуралдааны явцын дуу тусны бичлэг бол хийгдэж архивлагдана. За эрх үүрэгтэйгээр оролцсноо. За хэрэг хэлцээс өмнө талуудад эвлэрэх өксөлт бий юу? Харилцан тохиролцсон зүйл бий юу? Хоорондоо нэхэмжлэгч хариуцагч тал Баггүй. өмгөөлөгчд Ярилцсан асуудал баггүй. за хэргийг хэлцээ. Бэлтгэл шүүгч миний үе хэргийн талаар танилцуулна. Давзаалт гомлын үндслийг сонсно. Тэгээд оролцогчны тайлбар саналыг сонсъё. Оролцогч нар харилцан асуулт тавьж болно. Хэргийн талаар, хэргийн нөхцөл байдлыг тодруулах зорилгоор асуулт тавьж болно. Хамгийн сүүлд хэрэгээр шинжилэн судлах, нотлохоор шинжилэн судлуулна. За энэ хэргийг 4 сарын 21-ний өдөр давзаалт шатны шүүх хүлээж авсан байгаа. Нэхэмжлийн шаардлагын хувьд бол түрээсийн гэрээний өргөт 19 сая 920, үнэлгээний төлөвт 350 мянган төгрөг, нийтдээ 20 сая 340 мянган төгрөг гаргуулахыг бол хүссэн. Тэгээ нэхэмжлийн үндэслэлийн хувьд бол нэхэмжлэгч Алтан уяг нь хариуцагч Эрдэнэ улстай харилцан тохиролцож 300 толгой бог малыг 22 оны 10 сарын 14-ний өдрөөс 2 жилийн хугацаатай төлийг нь 50-50%-аар хувааж авахар тохиролцож энэ мал түрээс гэрээ байгуулан маллуулахар болсон. Гэрээний заснаар бол 130 эм 70 эм ямаа 130 эм хонь 70 эм ямаа дагалдуулаад 24 шүдлийн ямаа 50 хураг 26 шиг нийтдээ ингээд 300 толгой бог малыг хүлээлгэж өгсөн байна. Жил бүр түрээс эм хоньноос бол 65 хураг эм ямаанаас 35 ишиг нийтдээ 100 төл мал хүлээж авч тэгээ 50-50%-аар хувааж авахар бол харилцан тохиролцсон. Мөн ямаа төсвөрөөс 350 доллар самнаж хариуцагчид өгөхөөр бол нэхэмжлэгчид өгөхөөр тохиролцсон юм гэрээ байгуулсан. За 23 оны хавар 4 сарын сүүлээр бол Эрдэнэ улсаас ноолуураа бол очиж авсан гэж байна. Тэгээ 20 сарын ихээр над руу уцаар яриад
20 гаруй төлөв өгсөн гэж хэлсэн. Өгсөн төлөвнийхээ зургийг явуулчих гэхэд бол тухайн зураг явуулаагүй сүүлд хогийн чигээс устгалд орсон юм уу юунд мэддэхгүй бахан зураг явуулсан. Үнэхээр миний 20 гаруй төлөв өгсөн бол ийм тамгатай зургийг надад явуулах боломжтой байсан. 23 оны 6 сараас холбоо бариагүй байж хахад бол манай ихчүүл 23 оны 10 сарын ихэр надтай утсаар холбогдож Эрдэнэ олдод байгаа чиний мал ер нь дуусч байгаа юм биш ол гэж хэлсэн. Тэгэхээр нь уул аян сум руу очсон. Эрдэнэ олд 100 толгой мал бол өгсөн, буцааж өгсөн. Эдгээр мал нь тийм ч сайн тарган мал бишээсэн. Гэрээнд заасан ясаар үлдэгдэл 250 толгой малаа яаж хариулах юм бэ? Би заавал бүгдийг навна гэхгүй чи 100 толгой малыг л над ямар хэлбэрээр өгч олно бод хамаагүй ямар ч хамаагүй хэлбэрээр өгч олно гэж хэлсэн. Миний удаас надад одоо өгөх ямар ч мал байхгүй гэж хэлсэн. Тэгээ бид хоорондоо үл ойлголцол үүссэн. Үүнээс хойш удаатаараа Эрдэнэ олдтой уцаар ярьж ямар нэгэн хэлбэрээр 100 толгой малыг надад өгч гэж хэлсэн. Тэгтэл аав нь бидний чамд өгөх мал байхгүй гэхээр нь хотондоо 1000 гаруй малтай байсан. Эрдэнэ олдоос авах ёстой малынхаа 50% хүрэхгүй малыг л гаргуулах хүсэлтэй байна. Би аймгийн үнэлгээний компаниар Эрдэнэ олдоос авах мал бол ноолуурыг зах зээлийн хэмжээр үнэлүүлсэн. Үнэлгээ нь эм хонь 60 ширхэг 175,000-аар тооцоод 10 сая 500 мянга, эм ямаа 40 ширхэг 120 мянгаар бодоод 10 сая 500, хураг 30 ширхэг 75-аар тооцож 75,000-аар тооцож 2 сая 250 мянган төгрөг. Ингээд нийт дүнгээрээ 19 сая 920 мянган төгрөг болсон. Үнэлгээ ихэд төлсөн 350 мянган төгрөгийг нэмж тооцоод 20 сая 340 мянган төгрөг хэмжилсэн байна. Утсаад энэ утсаа доторч. Зүгтж байгаа юм. Хараач зөвхөн. За хариуцагчийн хувьд хариу тайлбартаа нэхмэслийн шаардлагыг бол бүхэлд нь хүлээн зөвшөөрөхгүй хэрэгсгүй болгож өгнө гэсэн. Би автоо ихтэй очиж уулзаж малыг нь авахар тохиролцож тоолж хүлээж авсан. Анх бол 130 эм хонь 70 эм ямаа нийт 200 толгой мал өгөхөөр бол тохиролцсон боловч хүлээлгэж өгөхдөө бол нэмээд 24 охин ишиг 26 эм шүдлийн ямаа 50 охин төлөв нэмээд нийт 300 толгой мал бол өгсөн. Тэгээд тухайд ахын 100 мал нэв дагуулж өгөөс сардаа 20 литр бензин өвс тэжил өгчөө гэж хэлээд гэрээ ээж натратар батлуулсан. Өвөл 22 оны 10 сард Баянлагэр сумын засыг орж хүүтэж мал хорогдож хeel хайж эхэлсэн учраас бол алтан үед хийсэн. Муудсан 28 охин төлөв 22 50 ишгийг ачиж бол өрт навж төгсөө. Алтан үеийн малдаа ганц шуудаа тэжээл өгсөн. Ганцхан шуудаа тэжээл өгсөн. Өөр ямар ч өвс тэжээл хашаа ороо бэлдээгүй малчиндаа унааны морьч өгөөгүй, бензин шатхуун зогт өгөөгүй, ямар ч сэтгэл гаргаагүй тэр чигээр нь орхисон. Тэр өвөл Баянлагэр сумын засагтай улс даяар түвш ховор хүнд өвөл байсан. 23 оны 2 сарын сүүлээр Баянлагэртэй байжгаад уул аян сум руу нүүсэн. Нүүхээс өмнө малыг чинь буцааж өгье, нутаг буцлаа гэсэн чинь ах нь хотод эмчилгээтэй явж н одоо малаа авах боломжгүй аваад нүүчих. Бензин дорс нэмэрлэн гэж ярьсан. Ядаж доор орсон малаа машинаар ачиж тэрвэрлсэн. Арай чадалтайг нь 130 км газар хөөж 10 хоног явж нутагтаа ирсэн. Өвлийн хар цаснд хол газар хөөсөн учраас мал ядарч гээл хайсан. Ирээд өхөж өргөдөж эхэлсэн. Нүүд ирээд аавын өвс тэжээлэр малаа тэжээж хар цагаар өгдөж нэмнэж өргөж арчилж эхэлсэн боловч ямар ч нэмэр болоогүй үхээд л байсан. Бид нар малаа гэртээ хүртэл оруулж арчилж тавдаад нэмэр болоогүй. 3 сарын сүүлээр алтан хоёрыг 2-3 хүнтэйгээ ирж ямаагаас амлсан. Энэ үед хонь ямаанд бүр доор орчихсон. Ядарсан байсныг бол өөрөө харсан. Ядарсан ямааг самнаж болохгүй самчт нь биеийг нь урснаас болж шархалж шархны халуунаас бол 100-аад ямаа өгсөн. 10-аад ямаа өгсөн. Эм хонь эм ямаа хээлээ хаях юм уу төлөж чадахгүй ирсэн хүмүүс нь ч мэдж байгаа мэднэ. Тэр хавар хүний өөрөнгөө маг төлж авч чадаагүй хамаг мал өгч хорогдсон. 23 оны 5 сарын 19-ний өдөр шөнө хүчтэй зовсон бороор шороо шуурч байгалийн гамшигт үзэгдэл болсон. Маш олон айлын мал хотондоо дарагдаж өгсөн.
өгсөн малыг нэгдсэн журмаар устгалд оруулсан энэ шуурганаар өгсөн малын өвгөл хоргодлыг бүртгэсэн шуурга манай хотыг тойроогүй дайрсан. Манай аавын болон миний данстай мал бүгд тогтондоо дарагдсан. Алтан үеийн малч дарагдсан. Алтан үеигт шуурганы дараа малаа ирж үзэх гэсэн ирээгүй. Тэр дарагдсан малаас алтан үеийн малыг ялгаж зургаар баталгаажуулах ямар ч боломжгүй их мал дарагдсан. Ойртохын аргагүйсэн. Уурхайн ковш хаваа машин ирж ажилд устгал хийсэн. Зуны уйлрал учраас халуунд маш амархан хөөж муудаж өмхөөрч хүн ойртохын аргагүй болсон. Манай хотноос 900 толгой мал хоргодож 2 хаваа машин сэгзэн устгасан. Зураг тодорхойлт нь бол байгаа. Алтан үеиг ямааны самнаас хойш огт ирээгүй малдаа санаад аваагүй. Үлдсэн малаа ирж ав гэхээр өөрөө ирдэггүйсэн. Тэгтээ тэргүй гэрээтэй юм чи өгч харагдсан ч малаа бүтнээр нь эргүүлж авна гэсэн бодолтой байсан юм байна. Ингээд 23 оны 10 сард малаа аавна гэж ирсэн. Өөрийнх нь төсний 50 толгой мал байсныг нь хүлээлгэж өгсөн. Мөн аав ах дүү нараасаа цуглааж 50 толгой мал өгсөн. Ингээд тэгээ анх нөгөө 300 толгой мал өгснөөс эхлээд нөгөө 50-ыг буцааж өгöd одоо 100 150 толгойг нь өгч чинь тийм үү. За 350 хон 35 ямаа болсон. Энэ үед бол би өөрөө ч малгай болсон. 22 оны жилийн эцээр 250 толгой бог мал тоолуулж ирсэн бол өвхөж өргөдөө 23 оны жилийн эцээр аавынхаа 10 толгой бог малыг өөр дээрээ тоолуулсан. Миний хувьд бол алтан үеийн малнаас нэгч мал өөртөө ашиглаж завшаагүй байгаад цуудад нэрвдэж өвхөж гаргацсан. Хүний төрөнгийг авчихсан учраас өөрийн чадлаар аав ээжтэйг амт арчилж малсан боловч яаж чадаагүй ус тижэл бензин шатхуун хашаа ороо унаа унлаг гэд бүх зардлыг өөрөөсөө гаргасан. Төлж авч чадаагүй учраас үндсэндээ ямар ч талиа үлсгүй өөрийн зардлаар алтан үеийн малыг малсан. Харин ч 150 толгой малыг нь буцааж өгсөн. Алтан үеийн хувьд гэрээгээ бүх зардлыг малчин хариуцна гэж заачаад нэг ширхэг өвс эм тариа хашаа ороо унлаг өгөөгүй. Нэг ч удаа малдаа санаа тавьж ирээгүй. Түр шатхуу өгнө гэсэн боловч өгөөгүй. Миний хүргэж өгсөн 50 малыг ч өөрөө тижээж чадаагүй өгүүлсэн гэж хэлсэн. Нэгэнт байгалийн гамшиг застуудад нэрвэгдэж өвхөж харагдсан малыг би төлөх боломжгүй, тохиролцох ч боломжгүй. Алтан үеиг тэр жилийн цаг агаарын нөхцөл застууд байгалийн гамшиг болсныг мэдсээр өгсөн малаа төлөөлнө гэж байгаад гайхаж иймд нэхэмжлийг хэрэгсэхгүй болгож өгнө гэсэн юм тайлбар гарсан. Анхан шатны шүүх бол иргэний уулыг 318-ийн 1 зааснаар харимтлаад энэ холдоос 16 сая 21 мянган төгрөг гаргуулан нэхэмжлэгч алтан үеигт олгож нэхэмжлийн шаардлагын 4 сая 319 мянган төгрөгийг хэрэгсэхгүй болгоод нэхэмжлэгчийн улсын тэмцэлтийн хураамж төлсөн 259,650 төгрөгийг улсын төсвийн орлогот хэвээрүүлдэж хариуцлагчаас 16 сая хангагдсан нэхэмжлийн шаардлагат ноогдох улсын тэмдэгтийн хураамжийн 239,055 төгрөгийг гаргуулж нэхэмжлэгчд олгохоор ингээд шийдвэрлсэн байна. За би нөгөө хариуцлагчийн өмгөөлөгч бол давтаалт гомдол гаргасан өөрөө оролцож байгаа учраас бол өөрөө үнэлээ дэлгэрэнгүй тайлбарлах болно. Бид зөвхөн агуулгын анхан шатны шүүхийн давчхан тайлбарлаж хийж байна. Нэхэмжлийн шаардлагыг бол ингэж зарим хэсэг хангаж шийдвэрлсэн нь буруу гэж үзэж байгаа. Анхан шатны шүүхийн шийдвэрт өөрчлөлт оруулж өгөхийг хүссэн байна. За хариуцлагчийн өмгөөлөгчийн давтаалт гомдлын үнэлгээг сонсъё. Алтан үеиг эрдэнэс нарын хооронд гэрээ байгуулагдсан энэ асуудлыг бол маргаан байдгүй аль аль хөдөлгөөн зөвшөөрдөг. Харин гэрээ байгуулагдсанаас хойш нөхцөл байдал өөрчлөгдсөн. 2022 оны 10 сараас өөрөөр хэлбэл ер нь бол хүлээж аваад удаагүй байхад цаг гарын нөхцөл байдал хүндэлсэн. Анхны багцын бороо ороод тэгээд зас ороод ингээд газар хөлдөөд тухайн үед цаг гарын нөхцөл байдал маш хүндэлс нөгөө шилэн зод гэдэг үүсгэн нөхцөл байдал үүсгэн байж байгаа. За ингээд мал хорогдож эхэлсэн учраас за энэ Эрдэнэ бол алтан үеигт удаа дараа мэдсэн малчин хоргоод энэ гэрээгээ татгалзъя болий.
гэрээгээ дутлын малаа авдаг сандыг удаадаараа хэлж байсан. За гэвч одоо энэ автыг малаа хэлж авахгүй байсан учраас Эрдэнэт өөрийнхөө санаачлаар малын өөрийнхөө зардлаар хүргэж өгсөн байж байдаг. За түүнээс хойш дахиад нөхцөл байдал муутсан. За энэ нөхцөл байдал муутсан учраас за түүнээс гадна гэрээгээ автан хоёрыг Эрдэнэтд бүх үүрэг хариуцлага хүлээж өгсөн байж байгаа. Малын өвс тэжээл, тариа, нүүдэл суудал, бензин бүх Эрдэнэтийн хариуцлагаар ингэ гэрээ хийчихсэн байсан. За нэгэнт гэрээ хийсэн учраас Эрдэнэт өөрийнхөө зардлаар юунаас Баянжирээс уул уян сум руу нүүсэн. Нүүхэд маш хүндэлтэй байсан. Авсандынхаа тусалцааг аваад нүүсэн. Замдаас мал нь хорогдсон, мал нь маш ядарсан, боломжтой машинаар тэгээд зарим хэсгийг ингээд хөөгөөд үндсэндээ бол уул уян хоёрын хооронд чинь хэдэн километр байдаг лээ. Тэр нь 10 хоног явсан байж байгаа. Ингээд нөхцөл байдал маш хүнд байсныг дахиад автоёд мэдсэн. Автоёг энэ байдлаар арга хэмжээ аваагүй. Тэр чинь авчихсан байж байгаа. За ингээд сүүлд нь дахиад 3 сар болсон. 3 сард Ямааны ноолуурын үед автоёг хүмүүстэй ирж Ямаагаа самлсан. Энэ өндөр тайлбардаг маш дэлгэрэнгүй өртсөн байж байгаа. Ямаа самлснаас болоод дахиад бас Ямаа хүч хоригдсон. За Ямаа самлахаар ийшхэн мал ямар байдалтай байгааг өөрөө автоёг мэдээр харсан. Мөн тухайн үед арга хэмжээ авах боломж байсан. Тэр үед ч мөн гэрээ туслах энэ саналыг нь бол тавьж ирсэн. Үндсэндээ 22 оны 10 сард гэрээ байгуулснаас хойш хугацаанд байнга Эрдэнэт саналаа тавьж ирсэн боловч автоёгийн саналыг хүлээж аваагүй, малдаа хэмжээ аваагүй байж байгаа. За үүнээс болоод мал маш ихээр хогсон. Түүнээс гадна 2023 оны 5 сарын 19-ээс 20-ны өдрүүдэд манай аймгийн хэмжээгээр маш айхтар хүчтэй засан шуурга салхилсан, бороо олсон шуургалсан маш олон айлын мал хотондоо дагагдаж өгсөн. За энэ хотондоо дагагдаж өгөхөд мөн одоо хэний Эрдэнэтийн аав буюу Баячгийн хотод 900 мал өгсөн гэсэн баян цагын тодорхойлт байж байгаа. Зөвхөн ботоо зургууд нь байж байгаа. Энэ мал дагагдаж өгөхөд Эрдэнэтийн биш хэний автоёгийн мал мөн дагагдаж өгсөн. За энэ нөхцөл байдлыг бас автоёг маш сайн мэдж байгаа. За энэ нөхцөл байдлуудаас үүдээд өөрөөр хэлбэл Эрдэнэт өмнө нөгөө гэрээгээ туслах саналыг олон удаа тавьж ирсэн. Байгалийн гамшигт нэрвэгдсэний улмаас энэ мал нь өгч хорогдсон. Эрдэнэт ажиллагаа толгой хийгээд байсан боловч Эрдэнэтийн бус байдлаас цагааны гамшигт үзэгдсэн байдлаас ингээд мал нь өгч хорогдсон учраас нэхэмжлийн шаардлагыг хүлээн зөвшөөрдгүй. Харин шүүх шийдэхдээ бол нэхэмжлийг хангаж шийдвэрлсэн. За шүүх шийдвэрлэхдээ энэ хэрэгт цугласан ноцлог баримтыг хэрэгт хамааралтай, үнэн зөв одоо эргэлзээний талаас нь үйлч чадаагүй гэж хэлж байгаа. Ягаад гэвэл хэрэгт юунууд байгаа. Тухайн үеийн өвлийн цагааны нөхцөл байдал ямар байсан талаас устгаг өөр өсвөр шинжилгээний газрын тодорхойлолт авсан бичиг байж байгаа. За мөн аймгийн онцгой байдлын газрын 25 оны 221-ний мөн авсан бичиг тодорхойлолт байж байгаа. За багийн засаг даргын тодорхойлолт байгаа. Хариу тайлбар дээр маш тодорхой дүрссэн. Тухайн мал өгсөн үеийн устгалын талаас фото зургууд хэрэгт авагдсан. Дансны хуулбар 2 дараалал жилийн Эрдэнэтийн өмнөх дансны хуулбар энэ зуднаас хойш авсан дансны хуулбар гэдэг дансны хуулбар нэг хэрэгт авагдсан байлаа. Гэтэл энэ хэрэгт ажиллагчдад хэргийн маргааны гол үндэслэл болоод байгаа эдгээр ноцлог баримтуудыг бас шүүх үнэгүй. За ноцлог баримтууд үнэгүй. Яагаад энэ ноцлог баримтуудыг үнэгүй талаас шүүхтэй шийдвэр дээр тайлбар гаргаагүй. Тайлбараа тодорхойлж өгөөгүй. Ийм байдлаар нэг хэргийг шийдвэрлэсэн. Шүүх 318-ийг одоо шүүхийн шийдвэрийн үндэслэл болгосон байж байгаа. Гэхдээ 319-ийн 2 дахь байгалийн гинцийн дагуулгын нөхцөл байдлын улмаас одоо төрөлхийн гэрээ биелүүлэх боломжгүй гэдэг нь үүргээ биелүүлэх боломжгүй болсон тохиолдолд бас одоо төлбөрийн хэмжээг өөрчилж болохоор энэ зохицуулт байгаа. Энэ зохицуултыг бол шүүх хардлагч үзээгүй. За түүнээс гадна төрөлхийн хэлээд тайлбарлаад байсан
давлаас гомдтой дурдсан байгаа. 220 дугаар 20 дугаар зүйлийг бас харгалж үзээгүй гэсэн. Ийм үндслүүдээр давлаас гомд гарсан. Ингээд давлаас гомдыг үндэслэл одоо шүүхээс илүү өөрчлөлт оруулах гэж байгаа. Өөрчлөлт оруулна гэдэг ямар өөрчлөлт оруулах юм? Яг нь 319-ийн 2-оор юу яах боломжтой. Төсвийг бууруулах боломжтой гэж байна. Ер нь бол юу яах вэ? Харин нэхэмсэгч бол нөгөө ноолуурын үнэ юугаар хассан анхны үнэлгээнийхээ төлбөрийг багасгаад нөгөө манай талаас гаргасан одоо 2 үнэлгээний үнэлгээгээр нэхэмжээ өөрчлөсөн байгаасаа агшин шүүх болтой. Тэгээд ямар ч төлбөрийн чадваргүй бүх малууд нь өссөн хоригдсон тохиолдолд энэ малыг буцаад босгоод төлөх юм бол боломжгүй л гэж байна. За. Нэгэнсэгчийн тайлбарыг сонсъё. За би Эрдэнэт 22 оны 10 сард төрөөсийн мал өгсөн. 300 мал өгсөн. Тэгээд бид нөгөө төрөөс дурдагчанд 50-50%-аар төлөв мал аваад явах нэг төмсөргийн гэрээгээд тийм юу зургаар гэрээ хийсэн. Тэгээд гэрээ хийхдээ үл төлийнхаа жилдээ нөгөө төлөв малаа иха 50% надад төлөв шийдлэн болгож өгөх гэсэн гэрээ хийсэн баггүй юу. Тэгээд тэр гэрээгээ бол хийгээд тэгээд тэр хавраа тэр залуу нүгээд энд тэгээд яг юуны барилга авшиг болсон гэдэг байгаа. Хэрвээ болсон бол миний мал тэр чинь нэг жил болоогүй байгаа шүү дээ. 10 сард аваад зүгээр дараа намран яхад миний мал зүгээр бараг тэр дараа хаврын одоо юу гамшиг болсон гэдэг. 10 сард авсан миний бутсан будагч байгаа. Миний им байгаа, тамга байгаа. Эвэр дээр нь тамга байгаа. Би түрүү тамгаахт түрүүчи уралтай авчирсан энэ юу ботоо зураг мөргөн байгаа. Ямаанахаа эвэр дээр эврэн дээр нь эврийнхэн тамга нь үдгэж байгаа. Чихэн дээрх тамга нь үдгэж байгаа. Хэрвээ энэ залуу үнэхээр тийм байсан бол минийхийг малыг ингээд чихийг огтлоод юм уу? Тэр үл боломжтой. Минийх тэгээ нэгцэн юмтай яг тамга нь мэддэхгүй байж ихэд им нь үл өрдөө бариад мэддэгдэн шүү дээ. Тэгээ чи чихийг огтлоод надад ингээд ахаа ийм болчихлоо. Ямаанаас эврийн гिचлээ эвэр чихэн дээр аяаж ажил хамгатай байгаа. Тэгээ тэр их надад ингээд бүгдийг халваад эхлэхэд ингээд хаа эн чи ингээд өгсөн шүү гэсэн бол би өнөөдөр юу ч ярихгүй. Хэрвээ надад үнэхээр өгсөн гэхээр би 20 төлөв өгсөн гэхээр замид тэгвэл зургийг явуулж яах та тэр чи дөрөв нэг чи энэ тамгатай юм чи ингээд хэлсэн. Тэгээд чимээг болсон өөрөө тэнгуүтээ сүүлд нэг яасан бэ чи зураг яасан чи надад юу ч мэддэхгүй нэг коф моош яасан тэр хогийн цэгдэрч байгаа мөн зураг л өгсөн. Тэгээд би чимээг болсон. Тэгээд 20 мал өгсөн юм бол 20 төлөв өгсөн байлгүй гэж оцоо чимээг болсон. Тэгтэл 10 сарын үед манай нэг ихч дуулсан гэдэг. Тэр чиний малыг чинь дууссан гэж ярьсан. Малын эмч нь байхгүй юу? Дууссан гэж ярьж байна. Өөрөө тэр манай малын эмчээр тэр цагийн малын эмч тэднийх ямар малтай байж байгаа тэр бүх процессыг манай ихч мэдчих байгаа юм. Би зүгээр юугаар хариуцчихаа юугаар дуудаагүй л тэр өнөө хөндлөнгөө хүмүүсийг харуулдаг. Тэгэрчээр дуудаагүй тэр. Тэр зүгт тодорхой юм тамхтай малын чинь тэр зүг юм тамгай надад үзүүлээд өнөөдөр эврийн хууц зохиот ч юм уу чихийн огтлоод ч юм уу тэгээд яасан бол би өнөөдөр ингээд энэтэй маргалдаас болохгүй л байсан. Яг л тэр 100 зөвхөн болохын үед би хүлээн зөвшөөрөөд би 325 мал хацсан. Энэ одоо яг дэрийгээр явуулсан. Би тэгээд тэр залуу үнэхээр би хамгийн гол нь тэр 100 зөвхөн гэж бас юу байгаагүй тэр залуу өргөдөөгүй. Агуу хөлтөөсөө салцлаахаа энэ хүн бэцүүлээ гэхлээр наа үеийн ягсан тэний зүр ялгаа авахтай би 325 малгай толгой мал ингээд яг ингээд түрийн ширхэг гэрээгээр одоо энэ ч юм маш ингээд багсаад яваад байгаа шүү дээ. Яг 325 мал би авах хэрэгтэй гоё. Гэрээгээр бол одоо төл төмсөө ингээд бодоод тэгээ наалгар малгар нэмээд ингээ 2 жилийн наалгар нэмэх юм бэл энэс баг энэ ч одоо 20 сая төгрөг гэж баг 40 хэдэн сая төгрөг болсон байгаа. Болохоор байгаа. Яг гэрээнийхээ дагуу яг ингээ явчлаад бодох юм бэл. Би энэ хүндэл нааштай хандаад аль болохоор яагаад байгаа гэж өөрөө хөвдөө бол тэр өөрөө тэр аваа хөлтөөсөө салцсан байдлын залуу яах вэ гэж бодоод би тэгээ яах. Би тэгээ өөртөө нь нөхцөл байдлыг хэлсэн. Аав яах вэ? За та одоо 100 мал гэхдээ 100 мал яхаа бог байхгүй надад юу яач. Ямар нэгэн хэмжээгээр цайрчгаа тэгээ гүйсэн.
Тэгсэн чинь надад өгөхгүй чи явдаг газараа яваа гэхгүй юм аав нь юм. Тэгээд би энэ маргаа экспедитийн маргаа ингэ хийсэн байхгүй юу. Анх шатны шүүхийн шийдвэрийг юу гэж үзэж байна? Би анх шатны шүүхийн шийдвэр дээрээ энэ би ноолорхон мөнгөийг олж зүгээр би шууд авчих гэж босоод ердөө заах энэ үйл зөв яахтай энэ залуу бүлтгнүүлээд яах үгээд би анх шатны шүүхтэр ноолорхон мөнгөийг буцаагаад татаад тэгээд багсаад ердөө тэр юугаар нь шийдүүлээ гэж би өөрөө босоод тэгээд дагтлаад энэдээс бүлгүүл би үлийн зөвшөөрч байгаа юм уу ер нь? Би бол одоо энийг бүс үлийн зөвшөөрөхгүй одоо энэ юугаа очиж өөрийнхөө 20 сая хэдэн зугаар байгаас нэг аммаар энэ бүс ингэж над би юм хандж байгаа чи би энэ ус намайг юу гэж бодохгүй байгаа учраас би эргэж буцааж даг өөрчлөсөн тэр юуны хатаа шийдүүлнэ. За би бол 325 толгой одоо ингээд бодоод 23 оны төлж 24 оны төлбөр ингээд бодох юм бол наадах чинь 325 толгой болчихсон. Тэгээд мадаа гасаад яхад. Тэгээд би түрүүнд урд нь бас юу нэг бас нэг дундуур нь юу нэг юу яахны дараа тийм хүсэл бас өгсөн. Тэгээс үл би заа ярьсан гэдэг тэгээд орсон байна. Яг гэрээ үл тэгээд гэрэн дэвэл энэ чи түрээсийн гэрээ гэж би энэ хүний малыг байн эргэн эргэж очиод байх тийм ямар ч боломж байхгүй шүү дээ. Тэр ботонд байгаа малыг энэ өөрөө гашаа хороо аюулгүй байдлаа бүгдийг хасах хэрэгтэй энэ одоо. Бүх нөхцөл байдлаа гашаатай юу гэсэн гашаатай гэсэн хороотой юу гэсэн хороотой гэсэн. Тэгээд бүх юма ягаад баяндгийд малсна гэж аваадсан мадаа энэ татраад байхгүй болох жишээ. Баяндгийд авах гэж малсна гэж хатан маалтайгаа яриад ав. Би өөр тийш явахгүй гэж авах гэж өөрт нь. Өгөхгүй түрээс юм олохгүй. Хатан маалтайгаа яриад гоогаад байсан. Чи би эндээ малсна гэж. Яг нь мод сайдвал яг надад энэ төлөв шүдэн нэг дагалцсан 100 малаад ачаад өгчгээрээ гэж хэлсэн байхгүй юу. Тэрэн дээр чимэл би яг мэдэн дас өгөн гэсэн гэдэг нь үл тийм өчтөд 200 мал бүр төмөсргийн гэрээгээ тэр 200 малыг бүр хар таацсан байлаа. Ярд тохирсон манайс юм төмөсргийн гэрээгээд хүмүүс нэг тийм гэрээгээд бүх юу одоо хариуцлагыг өөрөө хүлээнгээд паркны нэг зээлийн үсгэл төмөсргийн гэрээгээд тэгж хийсэн байгаа. Наад гэсэн төмөсргийн гэрээгээд бол гэрээнийхээ өндөр дурдсан байгаа юм дээр. За нэхэмжлэгчийн тайлбарыг сонсож дууслаа. Одоо сууж ажиллана. За одоо харилцаа асуулт асуух боломжтой эргийн нөхцөл байдлыг тодруулах зорилгоор хариуцлагчийн өмгөөлөгч нэхэмжлэгчээс асуух асуулт бий юу? Яг юу яасан та анхны шүүх хурлын дээр нэг хэдэн төгрөг багссан та. Тэгээд нэгд нөхцөл байдал юм байгаа юм чинь хуулиар чинь тохирч бол юу яагаад багсгаад тохирч болдгоо юм уу? Би юу яхтаа бол хэлсэн шүү дээ анхнаас нь өөрчлөлтөнд би танд хуралд байсан. За ингээд тохирцуул хэдүүл тохирцчихё. Одоо ингээд яах хэрэг байхгүй шүү дээ. Одоо хоорондоо зохицчих гэж би хэлсэн. Би танд анх хэлж яах гэж хэлж л байсан. Би танд бол ийм байх шүү гэдэг. Тэгээд өөрөөсөө тэр усыг та надтай яриулаад ингээд яах гэж гэсэн. Тэр бол надтай ярьж байгаа юм чи хойшоо тохирохгүй л гэсэн үг шүү дээ. Би танд орт хэлсэн. Үүдэн тааш үүдэн таашгаад ингээд хэдүүлээ тохирцчихвол ингээ юу гамаа авахгүй хэдүүлээ тэгээ болдог дундаа яачвал ингээ яасан би тэгээд өнөөдөр очлоо одоо өнөөдөр юм их хөөцтэй гэж би тэр бас зөндөө удаа ирсэн. Тэгээд надад бол драм өдөөснөр чигээр ямар ч юу байхгүй юу авчих байхгүй нэс хэрхүүл юм яриад байна чи өдөөс. Тэгээд болдог дундаа явсан дундаа хэдүүлээ цайлцлаа болондоо болно гэх юм бэ. Болно. Та танд одоо хариуцлагч өмгөөлөгчөөс тодруулж асуух асуулт бий юу? Шүүж явахтай. За заашаа. Хэрэгээс шинжилгээ судлуулах нотлохоорт байна уу? Нэхэмжлэгч өмгөөлөгчд. Хариуцлагч өмгөөлөгчд. Түрүүн шүүхийн шийдвэрт ороогүй хэлээд байгаа тэр уцлаг өөр орчин шинжилгээний газрын албан бичиг онцгой байдлын газрын тодорхойлолт аян цэцгийн тодорхой фото зураг аад олсны хуулбар одоо сүүлийн үнэлгээний тайлбар дээрийг шинжилгээ судлуулснаар тооцоолсон. Тэгээ би хэрэгсэн дугаарыг хэлчихье. Сүүлийн захирамжаар Хэсэг гаргаад төсөлтөө шийдээд байсан. За хэргийн 65 дахь хуудсан дээр Сүхбаатар аймгийн ус цагуур ялан тоотой. Нэг нь хавсралт нь бас ерөнхий одоо инженер Батхуугээд 2022-оос 23 оны цаг агарын ерөнхий тай мэдээ 23 оны 5 сарын цаг агарын аюултай болон
гамшигт үзэгдлийн талаарх мэдээлэл гэсэн юм баримт байна. Тодорхойлт байгаад байна. За Сүхбаатар аймгийн онцгой байдлын газраас ирүүлсэн бас алан тоот байна. 68 хэргийн 68 дугаар хуудсанд авагдсан байна. Сүхбаатар аймгийн хэмжээнд 22-оос 23 оноод үйлчлэлт өндөрч дээрх 2 суманд цагаан зуудын хэмжээнд хүртэл авч үзэх. Баянжигл суманд 10 удаагийн давтамжтай засварч 9 удаа шуурх. Суулгын суманд 10 удаагийн давтамжтай засварч 2 удаа шуурх. Цаг агаарын нөхцөл байдлыг үйлчлэлт өндөрсөн. Аймгийн засаг даргын захирамжаар хөдөлгөөнийг 2 удаа хаалсан. 22 оны 10 сараас 23 оны 6 сарыг дуусгах хугацаанд аймгийн хэмжээнд 1,817,917 мал харагдсан. Баян 23 оны 5 дугаар сард болсон гамшигт Баянжигл суманд 4 цаг үргэлжлэх бог мал 4,635 бод мал 270 нийтдээ 4,905 мал харагдсан. Уулын суманд 2 цаг 30 минут үргэлжлэсний улмаас бод мал 467 бог мал 15,311 мал зүйсээр орогдсон. Тийм тодорхойлт хэрэгт авагдсан байна. Хэргийн 68 гаруй. За болсон уу? Хэсэг нууц болсон тий? Ерөөс шинсэн судлаа. Тэгэхээр багийн цэцгийн тодорхойлтын дээр хэний багийн цэцэг баячаа хөтөл 900 мал хоригдсон гэсэн. багийн цэцэг тодорхойлсон. Тэгээд нөгөө кофе мал тартаа сургуу. Хэрэгт бол хэргийн 82 дугаар хуудсанд зураг байна. За уулын сумын 5 дугаар багийн засаг даргын тодорхойлт байна. Хэргийн 35 дугаар хуудсан дээр тусаагийн иргэн бэ Эрдэнэ Олтон 23 онд аав Баячхан аймд үйлчилж хавардсан бөгөөд 23 оны 5 сарын 19-нд болсон байгалийн гамшигт тусгатанд бог 850 бод 50 нийтдээ 900 толгой мал хорогдсон үнэн болон тус малын сэг зэмийг email захиурт аваа компанийн том аврын кого машинаар 2 удаа ачсан гэд зургийг хавсаргав гэд 2 5 утас зураг хавсарсан байна. Тэгэхээр хэргийн 35-аас 40 дугаар утас. За юм байна. Ботоо зураг хавсарсан байна. За болсон уу? За танд хэрэгээс шинжлэх судлалт нотлохоор бий юу? Саяных шиг. Одоо нэг өөрийнхөө нэхэмжлийн шаардлага үндэслэл бодож энэ тэгээд ботоо зураг миний мал гэдэг хамгийн гол нь батлах юм ямар юм байгаа юм. Наад хэдийгээр өгсөн гэдэг бол бас ямар бивэл наадах юм бол энэ 82 дугаар хуудас чинь энэ таны юу хонь ямааны юм уу? Тийм наад дээр юутэй юм тамга монгол. Тэр юмтэй. Тий. Юу өнгөтэйгээр наад чинь зүгээр 10 сард аваад 22 оны 10 сард аваад 23 оны 5 сард одоо нэгэн сая яриад байна. Одоо жихийн та болно. Би эндээс хариуцлагч тодорхойлж авчирч байна. Энэ тамга энтрийн барьж байгаад одоо эвэр мэвэр чихээр нь ингээд тоод өгсөн малынхаад ингээд тоо толгой хасуулж байсан гэдэг үндэслэлж байна. Тэгсэн юм байна уу? Энэ нөгөө юун дээр 23 оны 5 сарын 19-ээс 20-ны шуургацсан бол маш хүчтэй шуурга болоод олон мал хорогдсон шүү дээ. Тэгээд тэр чинь зөв шороо байсан. Ингээд одоо тэр зурган дээр чинь бөөгнөсгөл хар юм байгаад байгаа шүү дээ. Тэгээд нөгөө зам байсан учраас тэр засвараа олсны дараа халуун болсон юуны эрдэнэлийн тайлбар дээр хэлсэн байгаа. Халуун болсон, илжиж ялтсан, юун дээр жихмэх юмын тайх майх байсан хүн ойлгох аргагүй байсан учраас яастай тэр юуны уурхайтай хамтарч устгасан гэдгийг тайлбарлаад байгаа. Тэгээ тийм нөхцөл байдалд бол ямар ч авах боломж байгаагүй. Тэр өвөл нөгөө 3 сар ноолоо санахад 9 үед нь бол өгсөн хорогдсон муудсан малаа бол асуу өгөл өөрийнх нь дээр харсан байж байгаа. Ямар мал муудсан өгсөн гэдгийг л өөрийнх нь дээр харсан байна. Тэр нэг хороод эхлээд бол 3 сард нэг хориод мал муудчлаа өгчлээ гэж ирсэн 20 төлөв гэлөө. Тэрийг харсан юм байгаа мó? Тэр 5 сард надад хэлсэн байхгүй. Энэ одоо энэ юуны дараа засны дараа л хэлсэн байхгүй.
хорин төлөв. Нөгөө ямаагаар хамдах гэж биш ээ нөгөө Ямаа хамдчихсан бол яг нэг ганц хоёр ямаа яг тэр чинь хавармал мууцсан байдаг шүү дээ. Тэр чинь хаасаагүй тэгээд тэжээл өгсөд нар өгсөд байдаг. Тэнд дүүн 2 3 ямаа байсан манайхаас тэжээж байгаагүй байж ирсэн. Мууцсан ямаа байсан. Яг ямаа хамдахтуул. Тэгээд тэрнээс шуурганы дараа над руу ярьж хэлсэн байхгүй юу? Хорин төлөв хаа хорин төлөв хүчтэй гэж хэлсэн байхгүй юу? Тэгээд одоо гамшиг болсон гэдгийгээс дараа тэгэл тэрнээс хойш надад юм яриаггүй би юм бодооч заад хорин төлөв өгсөн гэсэнтэй хичээл би юм бодоогүй байсан. 10 сард би нөгөө түрээсээр өгсөн чинь надад ямар ч харьяалгүй тэр усал хариуцч марцсан гэсэн чинь би ямар өдөр болгон тах гэж бодож. Дэс таасарч болно. Юу энэ 300 толгой богмол авч штэ. Тэг яг хариулгааных нь хөлс нь яг юу вэ? Гэрээгээр бол яг эндээс тайлбар энтрийг харахаар бол төлөөл 50% хуваазаана гэсэн юм тийм үү? Үржлийн хариуцсан бол энэс өөр юм авах юм байгаа юу? Хариулсан малсны хөлс мөс бензин дассан тэр юм байгаа юм уу? Зардал. Малыг хүлээж авснаас хойш автовигаас нэг ч зарж гараагүй. Нүүдэл шуудал бензин дассан өвс тэжээл энэ бүх зардлыг Эрдэнэс ганцаараа хариуцж ирсэн. Уцаар ярангууд одоо нөгөө нэг малхааных нь хөлс нь яг тэгж ойлгож байгаа зүг үү? Мал өгөхөд үсэл бензинээ өөрөө гаргаж ярьсан. Тэгээд хөлсөнд нэг төгс өгөөгүй. Яг гэрээгээр нөгөө 50% хөлн гиснээрээ л байгаа болохоос Эрдэнэ бол ямар ч хөлсгүй өөрийнхөө бүх зардлаар эдний малыг хариулсан юм байна. Нэг төгсний хөлс аваагүй. Нэг төлж аваагүй. Та ер нь юм өгсөн үү? Одоо бензин тоосон нөгөө малчиндаа 20 литр төлшсөн гэдгийг өөр юм уу гэдэг. 20 литр төлш идэх юм зүгээр би тэр 100 малдаа гэсэн. Би тэр 100 малыг өгөөд дагалдах 100 малдаа юу яа гэсэн баггүй юу? Зүгээр бензин өгнө 20 литр бензин өгнө гэсэн. Хатан маав нь авчиж надаас. Өөрөө тэрийг администрийн мэдчихэж байна шүү дээ. Өөрөө өдөрж яг хатан маавтай гэж надаас яасан учраас өөрөө хатан маав надаас тэр түш юу тэжээлвэл би үлдгээр дагалдах 100 мал гэдэг нь дагуулаад нэг хэдэн мал. Эхлээд бол ер нь нэг 200 толгой эм үрслийн эм хойно ямар гэж байгаа юм бэ? Төггүй гэсэн байхгүй юу? Тэр нь хөлс нь болохоор юу юм уу? Хөлс нь болохоор төлөө хуваана. Төлөө хуваах л байхгүй юу? Дагалдах 100 нь болохоор дагалдах 100 нь яг ахын нэг зүгээр байхгүй юу? Яг бензин дасаа ер нь дагуулаад хүмүүс чи түрээсээ малыг бид нар өгөөл яг та дагуулж өгөөл тэр юуных нь юунда эм яманда дагуулж өгдөг байхгүй юу? За ойлгомжтой та хэлж шүүгчнэрт өөр асуулт байна уу? Ер нь бол таад 130 эм хонь наасаа энэ манайд 200. За дээр нь 24 ах биш 26 эм шилжлэн ямаа. 50 ахны төл нийтний 300 тий. Тэр босч. Юу энэс чи хайж одоо хэдийг та төлөх гэж бодож байгаа. Одоо энэ 300 мал хэдий төлнө үү? 200-аас л төлсөн. 200-аас л төлсөн. 200 төлсөн. 200-аас төлсөн. 200 хэдэн төлсөн? 200-аас 200 бүгд төлсөн. 200 төлсөн. Тэгээ 200 төлөх хэрэгтэй. Тэгээ 200 төлөөс 100 төлийн тэр авах хэрэгтэй байхгүй юу? Өөрөө 100 төлийн надад өгөх хэрэгтэй байхгүй юу? Одоо хөлс гэж ажлын хөлс гэж бол тэр байхгүй юу? 100 төлийн өөрөө аваад 100 төлийн надад өгөх хэрэгтэй байхгүй юу? За. Ингээ хилцүүлэг дуусгалаа. Ойлгомжтой. Юм тайлбарлахгүй юм. За тэг давчхан хэлээр. Яг энэ гэрээ байгуулсан натаасаа батлуулсан гэж байгаа боловч энэ гэрээ болохдоо хэцгийн нэг сар даваа их болгоцсон юм гэрээ байгаа байхгүй юу? Тэгээд гэрэн дээр нэг мал боломж хугацаа өнгөрсөн учраас гэрэн дээр мал боломжгүй. Тэгээд наад сонс юм байхгүй юу? За ингээд шүүх хуралдааны зөвлөлт нь шүүх хуралдааны төр завсарлаа.